Сүүгийн байр үүдийн хувьд бол бүгд хувьчаа бүгднгийн шинээр барих шаардлагатай. Хамгийн сүүлд 2013 онд төсвийн хөрөнгө оруулалтаар тэрбум 200 төгрөгөөр Дархан Уулын аймгийн давзаалдах шатны сүүхийн байрыг л барьсан. Өнгөрсөн онд Ховд аймгийн сүүхийн байранд өргөтгөл 800 саяар. Энэ нь бол Пүрүвдөрж гишүүний санаачлагаар тэгээ сүүхийн өнгийн зөвлөлийн даргын багцад тусаад өргөтгөл баригдсан. Өөр сүүхийн байртай холбоотой ямар нэг хөрөнгө оруулалт байхгүй маа. За сүүхийн ерөнхий зөвлөлд энэ дээр маш анхааралтай маш шургуу мөн саналуудаа тавьж ирдэг жил болгоо. За судалгааны хувьд бол нэн яаралтай зайлшгүй шинээр барих 6 шүүхийн байр байгаа маа. А энэ судалгаагаа гаргац Архангай аймгийн шүүх, Хан Уул дүүргэдэх шүүхийн цогцлбор барилга, за Багнуур дүүргийн шүүх, Дархан Уул аймгийн Анхан шатны шүүх, Өмнө Говь аймгийн Хан Бүгд сум дундын шүүх, за Завхан аймгийн шүүх гэдэг. Энэ бүгд өөрийн гэсэн проблем юм. Завхан аймаг бол 56 онд байгуулагдсан цэцэрлэгийн байранд үйл ажиллагаа явуулж байна. Дархан Уул аймгийн Анхан шатны шүүх Оросын холбооны улсын эзэмшлийн компанины түрээсээр ажиллаж байна. Гэх мэтчлэн энэ жил бүгдийг нь оруулах боломжгүй болохоор нийслэлээс мөн орон нутгаас гэдэг ийм сонгосон хувилбараар сангийн аманд сүүх ерөнхий зөвлөлийн дарга 21 оны хөрөнгө оруулалтын төсвийн саналдаа Хан Уул дүүргэдэх шүүхэн цогцлбор барилгад 8.8 тэрбум 175 сая төгрөг, Архангай аймагдах шүүхийн барилгад 3 тэрбум 417 сая төгрөг, Багнуур дүүргэдэх шүүхийн барилгад 3 тэрбум 492 сая төгрөгийн санал оруулсан нийтдээ 15 тэрбумын хөрөнгө оруулалттэй. Харамсалтай нь энэ дээр нэгч төгрөг батлаагүй. За сүүлд нь тэр 2 тэрбум манай дээр болохоор одоо сангийн яамнаас оруулснаар 2 тэрбум ёо их засвар дээр 2 тонног төхөөрөмж гэж байгаа маа. 2 тэрбумын тэр тонног төхөөрөмж нь ерөөсөө энэ машины парк шинчилгээ асуудал. Шүүхийн хувьд 2013 оноос хойш парк шинчилэл огт хийгдээгүй. Зарим шүүхүүдэд тэр 80-аад оны 69 машин ч явж байгаа. А энэ шүүхийн машин техник бол шүүгчид ундгүй маа. А энэ болохоор шүүхийн үйлчлэгэнд хилэгдэг машин л үү. А энэ жил болохоор 2 тэрбум төгрөг энэ дээр тавьсан. А нөгөө 2 тэрбумын их засвар. А их засврын хувьд бол бүх шүүхүүд дээр их засврын асуудал бол нэн шаардлагатай. Бүр концессор барих гэдэг юм уу. За мөн энэ төрийн өмчийн мэдээлэл байгаа. Тухайлбал өөрөттэй нь дурдгаар нийслэлийн засаг даргын хамгийн газрын энэ байрны асуудлаар бид Монгол Улсын ерөнхийлөгч Улсын их хурлын дарга Монгол Улсын ерөнхий сайдад болвол бас энэ талаараа албан бичгээ болвол хургуулсан байгаа. Тэгээ дуудлага худалдаагаар иргэдийн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болов шийдтсэн байлээ. Тэгээ ингээ янз бүрийн аргаар л үзчихээн. Яг үннийг хэлэхэд манай дээр байгаа тэр Хан Уулын цогцлбор газар дээр л газар байгаа. Тэрнээсөө Чингэлтэй дүүрэг гэдэг юм уу ингээд дүүрэг болгондоо шүүх байх гэхээр газрын асуудал бол огт байхгүй байгаа. Тэгээ янз бүрийн шугамар бид бол одоо энэ балансаас баланс төрийн өмчийн энэ байрсуудыг бол шилжүүлэх гэж энэ асуудлуудыг бол яриад бүх төвшөнд тавиад явж байгаа.